Тань уу? Намайг сайхна гэдэг. Би Гудамжны гэрэл зургийн Гудам стрит клубын гэрэл зурагч юм байна. Тэр өнөөдөр та бүгдээ Disney камераар авсан хальсыг хэрхэн угаадаг талаар процессыг харуулахаар бэлтгэлээ. Тэгэхээр энэхүү контентоор оролцож байгаа хальсыг болохоор дундахгүй болох баримтат гэрэл зургийн Бацэрэг сан болон Пресс 36 клубын хамтарсан гэрэл зурагчдын мартагдсан шингэх гэрэл зургийн үзэсгэлэнээр оролцох нийт 20 гаруй гэрэл зурагчдын хальсыг угааж бэлтгэж байгаа процессыг ерөнхийдөө авсан байгаа. Тэгэхээр хэрвээ та Гудамжны гэрэл зураг дуртай баримтат гэрэл зурагт хайртай бол миний чаналтай хамт байгаарай. Ингээд контент эхлүүлцгээе. Цаасны нэгдүгээр хол эхлээд нь одоо нэгтэн хийгээд бусдаа утгах нь энэ бол цаасны нэгдүгээр хол хэрнэх эхнийхээ нэгдээ утгасан хортой усан дээрээ энийг хоёрыг хийгээл тэгэл лабораторийн улаан гэрэл цаасны нэгдүгээр хол хэлэн болж байгаа гэсэн. Тэгээд энийг ингээд хаваагаал. Тэгээд зураг болгохдоо гэрлийн унтраал улаан гэрлээ асуугаад сайн найруулсан нэгдүгээр хороо тавгандаа хийгээл ус аваад хоёрдугаар хороо бичиж тэгэл усаар зайлал. Тэгээд юу зураг одоо проп хийж өнгөө харж байгаа тийм. Контакт хийдэг юм аа нөх. Хальсаа зүр тавьж байгаа шилээр даас тавьж байгаа тэгээ шууд болгох юм. Хальсчийн өрөө негатив гэдэг шүү дээ. Тэгээ ингэ шарахлаа шууд зөв дүрс буюу позитив дүрс гараад. Тэгэл энэ дээрээс харж байгаа бол одоо жишээ нь энэ дээр одоо шинэ хөргийг сонглоо гэвэл одоо ингэдэг ч юм уу те. Эсвэл энийг ингэ зөв болдог ч юм уу те. Гадны аягүй гоё юм уу контакт хийгээд нөгөө гоё юм үүдэг. Альсаар авсан зургаа орчин цагийн камер шиг шууд гүйлгүүлээд харах боломжгүй байдаг учраас тэр зураг гэрлэнээс хэсүүлээд бүтлгүүтэх магадaltaй байдаг. Харин авсан зургуудаа бүгдийг нь үүсгэхийн тулд кадр болгоноор нь угааггүй маш хэмжээний хор болоод цаас зарлах хэрэг гарна. Ийм их зарлаг гарахгүй тулд хальсуудаа бүгдийг нэгнүүлж нэг цаасан дээр тавьж угаагаад гарч ирсэн цаасан дээрээ яг томоор угаах зургаа тэмдэглэл хийдэг байна. Энэ цаасыг контакт шийд гэж нэрлэдэг. Энэ одоо маа нэг мартагдсан шингээд жижигхэн төсөл маягийн юмд бас маа нэг зурагч л авсан контакт. Энэ хуучин хорхгүй. Сая хоцсон хороо айгаа хар орцтой. Шинэ хор юм байсан. Илүү олон цаг байгаа гэхлээр сайн яасан гэх юм. Ингээд гэрэл үзүүлэхгүй тавьчихвал Баамаа Бацэрэг сан гэдэг Пресс 36 гэдэг ах нарын клубын нийлэн жижиг хөтөлбөр хийсэн юм шиг. Тэгээд нэг зурагч нь одоо 36 кадртай нэг бүтэн хальс өгөөд тэгээ сая 2 сараас эхлээд манайх зургнууд аваад тэгээ одоо л ерөөдөө зурагчд маань зураг аваад дууссан. Тэгээ одоо энэ нөгөө контакт гэж ярьдаг одоо жишээ нь нэг үнцэн хальс маань одоо суулгадаад ингэж гарч байгаа шүү дээ. Энэ үчиг Занданбатын 2 сарын 22-нд авсан мартагдсан шинэ гэдэг жижиг хөтөлбөрийн ховрын авсан хальсан байж байгаа. Энэ хальсаа цаасан дээр ингэж тавьж байгаа шилээр дараал тэгэл дээрээс нь гэрлээ шарангуудаа нэг төр хоорондоо хийгээл тодорлоо усаар зайллаа 2 дугаар хооронд гэж бэхжүүлээд тэгэл одоо хасаа зураг болгоно.
За одоо ер нь бол одоо мартагдсан шингээд үзэсгэлэнгийн зургуудыг лабораторид болгож байна. Ер нь бол энэ чи тэрийн өмнө нөгөө бэлтжижсэн цаасны 1-р хор байна. Ус байна. 2-р хор байна. Хичээлэгч тэгээ усаар зайлаад гарна. Сая болоод л ерөөхдөө буулгах халсаа хийчлээ. Ерөөхдөө миний хувьд бол яг Nofemos 5 гэдэг энэ өсөгчийг ашигладаг. Тэгээ цөмөр ямар ч хэсэг нэг зураг болгоод эхлээд нь prop хийж үзье. Тэгээ зураг болгож үзье. За дааш гарч. Өсгөлөнгийнхаа зургуудыг энэ баг 20 гаруй гэрэл зурагчны зургууд аваад хүн болгонд харцаа айлсгөөд тэгээд нэг хүнээс нэг зураг сонгоод одоо болох процесс явагдаж байна. Одоо энэ эх хоёрын нэг зураг байна. Энийг болгож чадсан. Тэгээ энэ өсгөгч өөрөө бас урдталтай өрцтэй гэдэг хэрэг гэрлээр яаж шарах вэ гэрлээр хурдан шарах уу, жоохон удаан шарах уу гэдэг. Тэгээ энийг бол нэг иймэрхүү байдалтайгаар жоохон хааж шарч болох юм. За одоо prop хийх цаасаа гаргаад ирсэн. Prop гэж яг тэмдэг тэрэн дээр секунд тэрнэл ирэхэд 10 гээд 3 одоо 30 секунд тэр ирэхэд явчих. Зургийн гэрс өдр болоод хэр тод хэр бүдэг буухаа гэдэг нь шаргалтын хугацаанаас хамаардаг учраас зөв хугацаанд шарах нь хамгийн чухал байдаг. Тиймээс зөв хугацааг олохын тулд зургийн шарах процессыг багаар хэсэг нь туршиж үздэг байна. Ерөөдөө саяныхаа цаасыг ингээл 3 хуваачиж чинь л гэсэн үг л дээ. Тэгэхээр эхлээд шарагдана, дараа нэг 3 хуваачихлаар 30-аас доошоо ороод явчих гэсэн. Ер нь бол нөгөө шаргалтынхаа хугацааг л ерөөхдөө харж ийн гэсэн үг л дээ. Одоо чинь энэ 30 секунд, энэ 20 секунд, энэ 10 секунд ч гэдэг ч юм уу тийм. Тэгээд шаргалтынхаа хугацааг тооцож гаргаж ирж байгаа гэсэн. Ерөнхийдөө нөгөө хүн болгоны авсан арга барил нөгөө аппарат техник хэрэгсэл гэрэлтэй гэрэлгүй орчин гадаа дотор гэх нөгөө авсан газрууд нь жоохон өөр болохоор зураг болгон дээр л тест явсан дээр. Одоо хальсан юуны цаасны 1-р хоронд ерөөдөө тодруулагч гэсэн үг тийм. Саяны цаасан дээр шарсан зургийг тодруулж гаргаж ирнэ. Чи усаар зайллаа. Усаар зайлж байгаа бол ерөнхийдөө хорны үйлчлэл зогслоо гоёо. 1-р хороо ерөнхийдөө цэвэрлж зайлж ийн л гэсэн үг. Тэгээд 2-р хороо хичээлэгч юм. Тэр 2-р хорон дөрслөхнээс хаашаа бол тийм гэрэл зоохгүй л гэсэн үг тийм. За одоо гэрлээ асаад гэрэл хэмжилт тавьчих. Төлсөн кадр байдаг. 30 20 гэсэн. Энэ чинь 10 гэсэн. Тэгэхээр ер нь 28-аар яваал жоохон 20-доо жоохон байлгач байна. Хэвгүй шиг. Яг улаан гэрэлд ажиллаад байна гэхээр энэ цаасан нь улаан гэрэлд хэлцэхгүй байхгүй. Тэгэл секунд. Тэгээд нөгөө негатив чинь эсрэг дүрс шүү дээ. Тэгээ яг энэ эсрэг дүрсийг чинь цаасан дээр боохлоор яг зөв дүрс гараад байгаа байхгүй. Тэгээ сайн нэг юм нүүрэн дээр жоохон тэр хар ингээл гой таатар. Нэг лабораторид ажил зураг одоо буулгаж угаахын нэг гоё юм одоо энэ шид. Яг энэ дүрс ингээл тодорч гарч ирж байгаа юм процесс л хамгийн гоё та.
сая ингээд юм бичсэн гэж байна. Секундээр явчих. Нийлээд хамгийн одоо ихний энэ эхлэл хэсгээс 45 секунд 30 15 л гэсэн. Яг энэ шаралтыг зөв одоо тооцож хийхгүй шаралтынхаа хугацаа нь одоо их байх юм бол өдөр хоорондоо одоо хурдан тодроод одоо зураг харлах магадaltaй байхгүй. Яг тэр шаралтын хугацааг зөв тооцох юм бол өдөр хооронд дээр ерөн тодорхой хугацааны зайд тодроод тэгээд хинчээний ингээд одоо юу гэдэг үйлчлэл гэх юм а тодорлон жоохон зогсонгоо алсуураа зөөлөө яваад. Энэ бол ингээд одоо ингээ хорондоо байгаа адилхан юм бол хөөөгөө тасгаар болохгүй хэрнэ. Цаагаараа ингээ зөөлөө ингээд үйлчлэл явж байгаа л гэсэн. Тэр чинь 15 секунд, энэ ингээ 30 секунд, энэ ингээд 45 секунд гэхгүй. Тэгэхээр ерөөсөө 45 секундээр яваад жоохон хаалт хийгээд тэгэл ер нь бол аюун нарийн юм мундаг лабораторид лаборант хөөс болол тэгэл машиныг ингээл бүх юм одоо чи машин дээр ингээл деталь гарах гал илүү шараал илүү олон ажиллагаатай л байх гэдэг. Монгол талууд тэгээд яг энийг хийж байгаа хүн хэцүү. Энийг жоохон ингэсгэж жоохон барьчихвал уултай таалын хорондоо дүрээд одоо энийг харж байна. Энэ уул өстэй. Одоо энийг гарахгүй болол ингэж гарч ирж байгааз энэ яаж юм гэхээр ерөнхийдөө нэг хорыг халааж ийн гэсэн үг байхгүй. Халахлаар хорны үйлчлэл нь бас ажиллаж ийн л гэсэн үг. Гарацын жоохон халаа. Ер нь бол яг энэ гарахгүй байгаа цаан дээрх юм хүмүүс ч юм тий. Шаардлагатай үед бол юм л өрсөн. Одоо бол энэ уул гараад ирсэн. Энэ машин дээр хийж байгаа. Тэр зураг угаана гэдэг чинь ингээд энэс л хөдөлт ашиглана шүү дээ. Тэгтээ нэг хоёр дахь юм чинь бас тодорхой хэмжээгээр хор учраас самаагаа гар мараад ирж байна. Ялгаа гарч байна. Цаад ууланд гарч ирсэн бооз. Хоёр хүн болол нэг ерөнхийдөө харалсан. Тэгтээ хаасан.
Жохон мэдээлэл. Нөөх зураг. Одоо харж байна. Энд чи оол байхгүй ч тийм. Танд оол гараад ирсэн аа. Яг наатлын хүн хаасан хэрнээ бас нэлээд жоон харсан. Гэхдээ тэр бол нэг тийм чухал ш. Уусан маа нэг юм зурагч нь өөрөө яг сүдэр дээр явж хахт ингээ авс илүү жоо сүлбэт мэхтэй авцсан. Яг одоо ингээл өшөө ингээл сайжруулаад буулгаал угаагаал энэ ч шаралтын өшөө нэмээл тий. Ингээл явал өшөө сайжруулаад яваад байл өшөө сайжраал яваад. Тэгэхээр одоо бид гээд явж хийсэн ба. Иймэрхүү процесс байх нь одоо байхгүй болсон юм л одоо ахиж болгоод хийж байгаа болохоор тэгэл хит нэг зураг болж тэгээд ер нь бол яг энэ нөгөө харцгаан гэрэл зураг энэ хайлс бол яг гэрэл зургийг одоо зурагчтай болоод үзэгчтэй ерөөхдөө их ойртуулж байгаа. Ойртуулдаг нэг юм төрөлтэй. Тэгээд ямар ч маа баримтат гэрэл зургийн бат зоригсан Пресс 36 Колумбийн ах нартайгаа нийлээд бас нэг юм жижиг хөтөлбөр маягийн юм хийж байгаа. Тэгээд үзэл нь нэгтгэхлээр бас хийж үзээрэй гэж ерөөхдөө та бүхнийг уриалж байна. Энэ бол үсэх 37-аар явуулаад 36-аар явуулаад хооронд нь жоохон байлгачлаа. Энийг ингээл их олон дор ингээл 5 секунд тэр ингээ явуулаад явбал үйл гоё. Илээ жоохон энэ залхуурал. Боловсруулахдаа яцсан байхгүй. Усны тусал мөслөн ороод хатчих. Тэгэхээр энэ лавтар буулгах юм байна. Цаасан дээр зарим нь тэгж буугаад байгаа. Одоо чинь энэ чинь нэг жоохон хогтой тоостой. Ийж бол ингээл боргуугаар үлээгээд байгаа хэрнээл хог нь бас байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бүр идрийг бол нөгөө эргэвч гээд яг юм өнгө одоо хараас одоо цагаан л үчих юм тийм өнгө алмаас тийш байхгүй. Би шиг юм. Усан бод юм шиг тэгээд яг энийг одоо чинь яг энэ өнгөийг гаргаж байгаа дээрээс нэг боддог. Энийг одоо чинь цагаан дээр ч юм уу саарл дээр яг тэр өнгөөр ингээд давхаж бодож болно. Эргэвч хийдэг байхгүй. Тэгэхээр Монголд одоо тийм байхгүй. Бэртэ. Өнөөдрийн контент маш сонирхолтой байсан гэж найдаж байна. Өнөөдөр та бүхэнд хэлсний гэрэл зургийг хэрхэн угааж бэлтгэдэг талаар багц тодорхой мэдлэг өгсөн гэж найдаж байна. Хэрвээ та цаашдаа гэрэл зураг сонирхолтой байвал гэрэл зургийн талаар сонирхдаг судалдаг бол миний чаналд subscribe дараад хамт байгаарай. Дараагийн контентоор уулзлаа. Түр баярлалаа.